Хэвийн бус цаг хугацаа зогссон мэт энэ мэдрэмж бидэнд юуг сануулж, юуг ойлгуулахыг хүснэ вэ? Амьдрал богино гэдгийг бид бүгд хоорондоо холбоотой болохыг бидний гэр бүл хичнээн чухал болохыг мөнгө бус цаг хугацаа үнэтэй болохыг энэ бүгдийг ойлгуулахыг хичээх мэт бэрхшээл бүхний дараа үргэлж амар амгалан ирдэг торгон мөч бүрт хамт Toyota.